Эрүүл мэндийн боловсролд зориулв. Коронавирус гэж юу вэ? Хүний биед хөнгөн болон хүнд хэлбэрийн өвчлөл үүсгэх корона буюу тэтэм вирусийн шин төрөл зүйл нь COVID-19 коронавирус юм. Энэхүү вирус нь амьсгал, агаар төслийн замаар дамжин халдварладаг өвчлөл бөгөөд 2019 оны сүүлчээр гарч 2020 онд дэлхийн бусад улс орнуудад тархаж, нэг өдрийн дотор тус өвчлөлөөр батлагдсан тохиолдол 2 дахин нэмэгдэж байв. Уг өвчний халдвар авсан эрсдэл бүлэг болох өндөр настай, архаг хууч өвчтэй хүмүүс илүү хүндээр өвдөн, нас барах тохиолдол эдэр залуу настай өвчтнүүдтэй харьцуулахад илүү байна. Коронавирус хэрхэн халдварлах вэ? Коронавирус нь амьсгалын зам, агаар төслийн замаар халдварлах бөгөөд альваа эд зүйлсийн гадаргуугаар дамжин халдварлах нь ч бий. Та халдвар авсан хүнтэй ойроос харилцах, гар барих, хоол хүнсээ хувааж идэх, бохир гараар нүүрэндээ хүрэх тохиолдолд халдвар авах өндөр эрсдэлтэй. Халдвар, хамар, ам, нүдний ивэрлэг бүрхэвчээр дамжин биеийн дотор нэвтэрнэ. Вирус хөшгөнд хүрсэн тохиолдолд ноцтой шинж тэмдэг илрэх бөгөөд маш жижиг вирусч хүнийг хүндээр өвчлүүлэх боломжтой. Вирус өөшгөнд нэвтэрснээр эрүүл эсийг өвчлүүлж, аажмаар өвчлсөн эс олширч, 10 өдрийн дотор сая-сая эрүүл эс өвчлөнө. Коронавирусын халдвар авснаас хойш биедэх вирусийн тоо хэмжээ хангалттай олширн шинж тэмдэг үүсэх хүртэл 10-14 хоногт төдийлөн ноцтой шинж тэмдэг илрэхгүй бөгөөд өвчний нууц үеийн дараагаар хүний дархлааны системийг гэмтээж эхэлнэ. Коронавирус халдвар нь ханиадтай төстэй боловч илүү аюултай, таргалт нь ч илүү хурдтай байна. Коронавирусын халдвар иргэдийн халдвар хамгааллын дэглэм хэрхэн сахиж байгаагаас хамааран удаан болон хурднаар тархаж болно. Коронавирусын халдвар удаан явцтай тархснаар хор хөнөөл бага, өвчний эсрэг арга хэмжээ авч байгаа эмч мэрэгчлэгчнүүдэд цаг хожиж өгөхөөс гадна хүний амнаас эрсдэхгүй байх бүрэн боломжтой. Харин тус вирусийн хурдстай тархалт нь илүү аюултай бөгөөд олон хүний амьнасыг эрсдэлд оруулна. Халдварын хурдстай тархалтыг зогсоохот тун хэцүү бөгөөд олон хүн нэг дор өвчлснөөс үүдэн эрүүл мэндийн байгууллагын хүний нөөц, эмнэлгийн байгууллагын хүчин чадал дутагдж, орны тоо хүрэлцэхгүй болж, эмнэлгийн тусламж авч чадахгүй өвчтнүүдийн тоо ихсэн. Тиймээс иргэд эрүүл мэндийн байгууллагатай хамтран ажиллаж өөрийгөө болон хайртай дотны хүмүүсээ халдвараас сэргийлэх нь чухал юм. Коронавирусын тархалтыг удаашруулахад ард иргэдийн оролцоо маш их бөгөөд тэгж чадвас халдвар авсан тохиолдолд цаг тухайд нь эмчилгээ хийлгэж бүрэн эдгэрэх боломжтой. Коронавирусээс хэрхэн өрдчлөн сэргийлэх вэ? Хамгийн түрүүнд тус халдвараас сэргийлэхийн тулд гараа тогтмол ариутган савангаар угааж, амны хаалтыг зөв цогцтой зүүх шаардлагатай. Бохир гараа ам хамар нүдэндээ хүрэхгүй байх нь чухал. Онцгийн шаардлагагүй тохиолдолд олон хүн цугларсан газраар явахгүй, гэртээ байх нь халдвараас сэргийлж, хайртай хүмүүсээ хамгаалах үр дүнтэй арга юм. Та харилцаж байгаа хүнээ халдвар авсан эсхийг хараад мэдэх боломжгүй тул гар барихгүй, тэмэрхгүй, үнсэхгүй байж зай барих нь чухал. Эрүүл мэндийн яам, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, халдвар төвчин судлалын үндэсний төв зэрэг төрийн захиргааны болон мэрэгжлийн төв байгууллагуудын зөвлөмжийг нийтээрээ дагаж мөрдөх. Коронавирусын халдвар бүртгэгдсэн бүс нутагт зорчихгүй, очихгүй байх, дархлааны системийг дэмжин, чанартай хоол хүнсийг хэрэглэх нь зүйтэй. Хамгийн чухал нь өөрөө халдвар авахгүй байх, бусдад халдвар тараахгүй байх явдал юм. Коронавирусээр халдварсан тохиолдолд ямар шинж тэмдэг илрэх вэ? Коронавирусээр халдварсан тохиолдолд хуурай ханиалгах, халуурах, ядарч сүйдэх, хоол өвдөх, толгой өвдөх, амьсгал давчдах, бөөлжих, амтлах, үнэрлэх мэдрэмжээ алдах, гүйлгэх гих мэт шинж тэмдэг илэрч болох бөгөөд бүх хүнд адилхан шинж тэмдэг илрэхгүй. Коронавирусын халдварыг хөнгөн болон хүнд тусах нь архаг хууч өвчтэй эсэх, насны байдал, дархлааны систем хэрхэн хүлээж авч байгаагаас шалтгаалan харилцсан адилгүй байна. Коронавирусын халдвар авсан байж болзошгүй бол хаана хандах вэ? Та болон таны ойр дотны хүн коронавирусын халдвар авсан байж болзошгүй тохиолдолд өөрт ойрхон эмнэлгийн байгууллага халдвар төвчин судлалын үндэсний төвд яаралтай мэдэгдэх шаардлагатай. Та өөрийгөө хамгаална гэдэг нь гэр бүлээ, нийгмээ халдварын эрслээс хамгаалж байгаа ухаалаг үйлдэл юм.
өөрийгөө халдвараас хамгаалж байгаа танд баярлалаа. Эрүүл мэндийн боловсролд зориулв.